Хөрөнгө бадарсаад энэ 20 оны нэгдсэн төсөв тэнцвэржүүлсэн тэнцэл 4.8 тэрлуун төгрөг хүрлээ. Дотоодын нийт бүтээгдэхүүн дээжлэх хувь нь 12.5%. Арай ихэд өндөр байна. Одоо дахин санхүүжилт хийх нөхцөлд энэ манай зээлдэх зэрэглэлийг их сайнгүй муу тал руугаа аваачих юм тоо байна. Нөгөө талаас коронавирус байгаа иргэдийн орлогыг хамгаалах шаардлага үүсэж байгааг ойлгож байгаа. Гэхдээ одоо Америк гэх мэт хөгжингүй орнуудтай бид нар жишээ амжихгүй. Тэнд байгаа улс орн тэр улс орнууд ч болвол өрийн доктортой байдлаа нэлээд өндөр хангацсан байна. Манайх бол ирнэ дүнхэнд байгаа штт. 17-ны 3 сарын 21-ний өдөр бараг тампорч хашгсан хугацаа 3 жил болж байгаа. Төр хойшлуулсан дахин санхүүжилт хийсэн. Тийм учраас энэ дээр анхаарья. 1. 2 дугаар та ирээдүйн хувь сангийн орлогыг 2025 оны хүртэл засгийн газар менежмент хийх эрх авах нь дотооддын менежмент хийнэ гэдэг. Энэ чинь бол хөрөнгө оруулагч нарт тушаа тайлбарлахад энэ чинь өөр болоод нэмэгдэж байгаа шүү дээ. Өөр бид санхүүгийн тайлангийн бичлэлээр бол өөр бол. Тийм учраас энэ 4 жилдээ ардтамдаа өннө хэлээд энэ хүндрэлийн жилүүдэд ирээдүйн хувь сангийн орлог докторжуултын сангийн орлогуудыг төсөө алдагдлыг одоо нөхөхөд зарцуулъя. 4.8 их найд биш. 3.7 ч болгод юм уу? Энэ тэнцвэржүүлсэн тэнцлийг. Иймэрхүү байдлаар явахгүй бол гадны хөрөнгө оруулагч нарт бид нар ирээдүйн хувь сангийн орлогоо төрийн сан дээр аваад төсвийнхаа алдагдлыг санхүүжүүлчих тийм ээ гэж энэ тайлбарыг хэн ч хүлээж авахгүй. Энэ дээр харж үзээч ээ. Санал хэлээд байгаа юм. Ингэхгүй бол бид нар энэ 4.8 их найд чинь 1.7 тэрбум долларын алдагдал нэг жилд үйлдвэрлэж яана гэдэг ийм оо мессеж хөрөнгө оруулагч нарт өгөөд шүү дээ. Тэгэхгүй бол одоо бид нар юу эх 4 жилийн хугацаанд 2.9 тэрбум долларын засгийн газар арилж байгаа нөхцөлтэй бондууд бий. Эргэн төлөх хугацаа юу? Дахин санхүүжилт хийхэд энэ зээлч зэрэглэлийг ингэж сайжруулахгүй болвол хувийн хэвшил талдаа наадахш айгүй том хүндрэл үүсэж байна. Бид нар гэрээгээ бондыг хамгийн сүүлд би сангийн сайд багтаа гаргаад явсан 5.6% гэдэг жилийнх байсан. Аж ахуй нэгжүүд яг энэ замаар явах юм бол нэг 7.6% доошгүйгээр гарна.